Энэ чинь одоо бялуу үнэртээд байна уу даа? Ямар гоё юм бэ? Алимны цуу ханхалсан энэ сайхан үнэрийг бас энэ утааны үнэр. Утаа. Утаа! Утаа! Rarity! Чи яаж байгаа юм бэ? Өглөөний цайг чи аваачиж өгөх гэж байхад. Миний бяцхан одоо морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилдөн. Сайхан сэтгэл, Хүчирхэг байдал. Гуравч зан. Энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одоо морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцана. Миний бяцхан одой морь шидэт нөхөрлөл 31-р хэсэг. Өглөөний мэнд, Rarity. Ээжээ. Sweetie Belle чамд зориулж амттай өглөөний цай бэлдсэн шүү. Тийм байна. Чамайг шүүс түлж чаддгийг мэдээгүй юм бэ? Би жах юм зааж өгсөн. Амралтнаасаа буцаж ирээд манай Sweetie Belle хоол хийх чадвараараа тэмдэг авбал би лав гайхахгүй. Амралтаа? Энэ 7 хоногт билүү? Энэ 7 хоног ямар сонин эхэлж байна? Би таах уу? Алимны сүмс үү? Үгүй, шарсан талх. Хоёулаа хамт эгч дүүсийн жаргалтай өдрүүдийг өнгөрөөлөх болно. Би аавын тэрэгнээс юм хум аваад ирье. 7 хоног гэдэг чинь бүхэл бүтэн 7 хоног гэсэн үг үү? 6 шөнө шүү дээ. Дүүтэйгээ их л бага хугацааг өнгөрөөхөн дээ. Чи наадахаа идэнэ үсттэй. Хийх юмны жагсаалт бүр аймаар их байгаа. Жагсаалтанд дүүтэйгээ хамт байх гэдгийг нэмэх хэрэгтэй юм байна. Хэдхэн юм авчирлаа. За, одоо гал тогооныхоо өрөөг хурдан цэвэрлэ. Цэвэрлэх ээ? Өглөөнийхөө цайг чи уугаагүй байгаа шүү дээ. Sweetie Belle. Чамайг өглөөний цай бэлдсэнд би баяртай байна л даа. Гэхдээ түлээхэн юм идэж болохгүй. Сүртэй түлэгдээгүй. Зүгээр дээ, эгчийн дүү. Би өөрөө юм олоод идчихнэ. Би туслах уу? Мэдээч. Түр хүлээгээрэй, Sweetie Belle. Би эхлээд юмаа бэлдээдэхье. Rarity. Надаар туслуулна гэж бодсон юмсан. Тусалж байна. Чи тэгвэл энийг тавгалчих. Энэ навчийг үү? За, төвлөрөөрэй. Бүгдийг зөв хийх ёстой шүү. Яаж ч сандрах хэрэггүй. Үгүй. Ямар удаан юм бэ? Болгоомжтой л доо, болиоч. Намайг сайн хараад ав. Муугүй шүү. За, одоо надад заавал хийх ёстой хэдэн юм байна. Чи энэ муухай алчуурнуудыг угаалгын өрөөнд авааччих. Тэгье. Би танд хэрэгтэй морь байна шүү. Sweetie Belle! Би танд хэрэгтэй морь байна гэсэн байх аа. Гайхаж байна уу? Би юу? Чи миний хамгийн үнэтэй цорын ганц хайртай ноосон цамцыг минь угаачихаж байгаа юм уу? Энийг яаж худалдаж авсныг чи ер нь мэдэх үү? Юу сүртэй юм бэ? Хамгийн гол наранд ноосон хувцас агшчихдаг юм. Намайг уучлаарай. За, ажилд ор, би юмаа хийлээ. Уучлаарай. Битгий асуудал тариарай, ойлгосон уу? Гуй. Эгчийгээ л баярлуулъя гэж бодсон төдий. Яг уйдаж үхнэ. Рэритигийн ажил хэзээ дуусах юм бол оо? Битгий асуудал тариарай. Ойлгосон уу? Зураг зурахад ямар л асуудал тарив гэж. Нэг юм дутаад байна даа. Сайн уу, Рэрити? Би чамд гоё зураг зурж. Яаж байгаа юм бэ? Чулуунуудыг хэргэлчихээ юу? Тэгсэн. Гэхдээ чиний өрөөнд зөндөө байгаа л гэж бодсон. Гэхдээ эд чинь маш ховор цэнхэр эрдэнийн чулуу шүү дээ. Маш чухал үйлчлүүлэгчид эднээр хувцас хийж байсан юм. Намайг уучлаарай. Sweetie Belle. Би чамайг яах ёстой юм бэ? Хоёулаа хамт зураг зуръя. Эсвэл дугуй унаж шатар тоглож, дуу дуулж, мэнхий барьж эсвэл дэрээр байрласан ч Би тэгж хэлээгүй байна. За би одоо явж энэ чулуунаас үлдсэн байвал олж авах. Би хамт явж туслая. Хэрэггүй. Хэрэггүй. Баярлалаа. Чи энэ цааснуудыг аваад цааш нь тавьчих. Үзэг харандаануудыг яг байсан байранд нь бас тавьчихаарай. Дараа нь надад ажил удахгүйхэн шиг цэвэрхэн байж байгаарай даа, Sweetie Belle. Арай ч тэ. Би ганц зөв юм хийж чадахгүй гэж үү? Sweetie Belle. Би ирлээ. Sweetie Belle. Гэнэтийн бэлэг. Миний онгодын өрөө. Чи яаж байгаа юм бэ? Юу хийж чинь энэ? Таны өрөө аймаар замбраагүй байхаар нь танд цэвэрлээд өгчий гэж бодсон юм. Замбраагүй байгаагүй юм. Би өөрөө ийм болгосон юм. Шинэ загвараа яг дуусгах гэж байхад чинь чи орж ирээд чи бүгдийг баллачихсан байна. Гэхдээ намайг хог тарихгүй та уурладаг үсттэй өөрөө. Гэхдээ энэ чинь миний гэрийн миний хог новш. Одоо бүр эхлэхээс өөр аргагүй боллоо. Таныг баярлах байх л гэж бодсон юм. Баярлах аа? Баярлах гэнэ? Би ганцаараа баймаар байна. Рэритигийн тоносон шинэ хэр байсан? Үнэхээр аимшигтай. Би уг нь эгчтэйгээ хамт байхыг хүссэн. Гэтэл тэнгээрээ дуу дуулсаар байгаад л дууслаа. Эгч дүүсийн уралдаан байна. Эпплжек бид хоёр жил бүр оролцдог юм. Рэрити та хоёр ч гэсэн энд оролцож бусад эгч дүүстэй өрсөлдөж болно штэ. Биднийг хамтд нь байх ёстой гоё санаа байна. Рэрити лав таалагдана даа. Ямар тэнэг санаа вэ? Тэмцээнд оролцсон гэнэ шүү. Бүр заваарч өгөх юм байна л даа. Та эргээд замбраагүй юманд дургүй болчихоо юу даа? Sweetie Belle, над дуугүй. Би чиний эгч шүү дээ. Зөө зөө. Эгч гэж дээ дүүгээ хайхардаггүй юм байж. Sweetie Belle хэлсэн шүү. Шороонд тэнэг тоглоом тоглох чинь соёлгүй хэрэг. Эгч байсан байгаагүй адилхан. Ойлгомжтой. Эгчгүй ганцаараа эгч дүүсийн тоглоомыг тоглож чадах юм чинь. Би үлдсэн амьдралаа эгчгүй юм шиг өнгөрөөх болно харж байгаарай. Би чиний амьдралд саад болоод байгаа хэрэг үү? Нээр нь үү? Чи эргэн тойрноо сайн хар даа. Харин би дүүгүй сайхан амьдарч байгаа шүү. Бид санал нэгдэж байгаа бололтой. Бид бие биедээ огтхон ч хэрэггүй юм байна. Тийм үү? Тийм ээ. Болж байна. Баяртай хуучин эгч минь. Соёлгүй гэнэ. Бидний тоглоомыг соёлгүй гэж хэлсэн хэрэг үү? Тийм ээ. Соёлгүй гэнэ. Хүлээгээрэй. Тэр чинь юу гэсэн үг юм бэ? Нийгэмлэг бус гэсэн үг. Намайг соёлгүй гэж хэлсэн. Хонгор минь, Рэрити бүх зүйлийг л тэгж боддог юм уу? Соёлгүй гэж юу гэж байгаа юм бэ? Нийгэмшээгүй гэсэн үг. Муухай ааштай гэж байгаамаа. Яг наадах чинь. Sweetie Belle, Rarity-д жаахан хугацаа өгчих үү? Тэр чамайг заавал ойлгоно. Рэрити шиг эгч байдаггүй ах уу? За юу гэж дээ? Apple Bloom бид хоёрт дуусах ажил байгаа. Чи бидэнд туслахгүй мүү? Миний туслалцаа үнэхээр хэрэгтэй гэж үү? Би дандаа л бүтэлгүйтдэг шүү дээ. За боль доо. Чи л тэгж бодож байгаа юм. Хар даа. Сайн барьлаа шүү, Apple Bloom. Энэ ажил юм уу? Муудсан алимыг зарж болохгүйгээс цааш бүгдийг цуглуулад гахайнд өгдөг юм. Их хэцүү ажил болохоор хөгжилтэйгээр хийх хэрэгтэй. Чи оролдоод үз дээ. За тэгье. Тийм байна. Үнэхээр хэцүү ажил юм гэж. Тийм болохоор бид хоёр хамтдаа хийдэг. Rarity надтай хэзээ ч хамт байхыг хүсдэггүй. Бүх ажил нурчихлаа. Тэнэг Sweetie Belle-ээс л боллоо. Уг нь энд дандаа эмх самбараагүй байдаг сан. Ямар гоё вэ? Ёстой янзтай. Эднийгээ загварын ертөнцийн дөрвөн чиг хандлага гэж нэрлэнэ. Sweetie Belle байгаагүй бол хэнд хамаатай? Миний юмд зөвшөөрөлгүй хүрнэ гэдэг бүдүүлэг хэрэг. Apple Bloom чиний ээлж. Чи усан үзэмний шүүс бэлтгэж байгаа мó? Rarity-гийн гоё хувцсны хажууд намайг ингэж шүүс бариад зогсож байвал шууд л намайг цагдаад өгөх байх та. Арай үгүй байлгүй дээ. Apple Bloom. Гуй Applejack, тэр хэзээ ч Усан үзмээр тоглох гоё байгаа зү бяцхан дүү минь. Гижиг хүргээд байна. Гижиг. Одоо энэ даавуунуудаа угаачихвал шинэ загвар бараг бэлэн боллоо. Миний хайртай цамц минь. Ийм юм хийсэнд чи итгэж чадахгүй. Энэ цамц чамд яг таарах байсныг Sweetie Belle мэдсэн бол өөрийгөө энэ дэлхийн хамгийн азтай нь гээд буу юм болох байсан даа. Apple Bloom. Ойлголоо эгчээ. Хөөх, тэд яг л нэг баг юм аа. Бүх хоньноо хураачлаа дүү минь. You could have just asked. Rarity хэзээ ч надтай ингэж тоглохгүй дээ. Янзтай. Одоо ганцхныг нэмээд миний бүтээл дууслаа. Sweetie Belle! Тэрний нөгөө тэнэг зурагнууд нь хаана байна? Sweetie Belle минь дээ. Миний цорын ганц дүү шүү дээ. Би юу хийчих вэ? Чамтай хамт байхдаа дандаа л чамаас залхаж байна гэж гомдлож, яв гэж хөөдөг байсан байна. Бүгд миний буруу. Дүүгээ авчрах хэрэгтэй. Заавал би цаашид сайн эгч байхаа Селеста гүнжийн нэрээр тангараглаж байна. Sweetie Belle чамайг би хаа сайгүй хайлаа шүү дээ. Би Сайн уу таньдаг эгчээ. Энд юу хийж байгаа юм бэ? Болгоомжтой байхгүй бол тоос шороо болчих юм шүү. Sweetie Belle би чамаас уучлалт гуйх гэсэн юм. Дүүгүйгээр би хэн ч биш юм байна. Би бас эгчгүүгээр хэн ч биш. Applejack Apple Bloom хоёртой өнгөрүүлсэн нэг өдөр энэ бүхнийг ойлгоход туслалаа. Хонгор минь чамайг ингэж хэлж байгаад би ямар их баяртай. Тийм болохоор би Applejack-ийг өөрийн эгчээр сонгож байна. Юу? Юу? Юу гэсэн бэ? Эгч гэдэг дүүгээ үргэлж хайрлаж, халамжилдаг байх ёстой. Applejack бол жинхэнэ эгч. Хүлээгээрэй Sweetie Belle. Ингэж тоглож болохгүй шүү. Тэгээд ч тэр чинь миний эгч. Applejack чиний ч эгч болж болох юм. Тэгвэл эгч нь дүүдээ эгч ямар байхыг зааж өгч чадна шүү дээ. Үнэндээ бол би Сайн эгч байхад хичээл залгаад байх шаардлагагүй. Амлаж байна. Сонсооч. Би чамд дуртай хоолоо яаж хийхийг харуулъя. Эсвэл би яаж дэлээ арчлахыг зааж өгсөн ч болно. Хөгжилтэй байна. Хамт гэртээ харья гэх гээд байгаа юм уу? Тэгээд хүссэн юмаа хийлгэх гээ юу? Тийм үү? Тийм ээ. Тэгвэл мартаж үз. Хоёулаа эгчтэй хоёр хിവэрээ эзтэй. Уучлалт гуйгаад ч нэмэргүй бололтой. Эпплжек, чи өөрийгөө магтуулаад намайг яагаад эвгүй байдалд оруулж байгаа юм бэ? Rarity минь дээ. Чи өөрийнхөө тухай нэг бодоод үз дээ. Эгч байна гэдэг өгч бас авч чаддаг байх хэрэгтэй. Чи зөвхөн авч л чадхаас дүүдээ хэзээ ч хайр халамж өгч байгаагүй. Үгүй би харин ч өгдөг. Би сургамж өгдөг. Шаардлагатай гэж үзвэл шүү дээ. Гэхдээ чи хэзээ ч бууж өгч байгаагүй. Эгч байна гэдэг чинь алимтай бялуул гэсэн үг шүү дээ. Чамд шүүслэг алим бас сайхан шинэ гурил хэрэгтэй. Аль нэг нь байхгүй бол алимтай бялуу хийж чадахгүйтэй л адил шүү дээ. Гэхдээ алимтай бялуу ярьсан чинь юм идмээр санагдчихлаа. Би юу хийх ёстойгоо сайн мэдлээ. Гол нь оройчхаагүй л байгаасай. Rarity энд байхгүй нь харин ч сайн хэрэг боллоо. Тэгсэн бол намайг соёлгүй амьтан гээд зүгээр ч тэмцээнд оруулахгүй байсан биз? Тэр гахааны сарвчийг харж гин үү? Ямар илүүтэй юм бэ? Rarity энийг харсан бол юу гэх байсан гэж? Энд ямар гэчийн заваан амьтад вэ? Толгойноос хүрэх хүртлээ яаралтай цэвэрлэгээнд орох хэрэгтэй энэ тэр гээл. За цаг боллоо шүү. Та хоёр сайхан хөгжилдөөрэй. Надтай хамт уралдах эгч байсан ч болоосой. Одоо байдаг боллоо. Эпл Блүм бид хоёр жил бүр хамт уралддаг юм. Би чамд эгчийгээ түр зээлье. Чи нэг уралдаад үз. Нэг өдрийн эгч. Үгүй элгүй дээ. Нэг өдөр. Нэг өдөр шүү. Сонсогдож байна. Сонсогдохгүй байх шиг байна даа. Байна уу? Наадах чинь юу? Эртхэн энийгээ хэлэхгүй одооны хүүхдүүдээ гэж тэнэг шүү. За ингээд та нарын дуртай тэмцээн эхлэх гэж байна. Эгч дүүсийн хүсэн хүлээдэг хамгийн том уралдаан гэдгийг та нар мэдэх билээ. Энэ жил таван баг оролцож байна. За бүгд гараан дээр очоорой. Гараан дээр шүү. Сайн байна. Эхэллээ. Ёстой эхэллээ дээ. Нэг өдөр. Амжилт хүсье. Хамгийн шилдэг эгч дүүс ялах болно. Гараандаа бэлдээд марш! Та зүгээр үү, Эпплжек? Эпплжек туслаарай. Та чадна эгчээ. Их ойрхон байлаа. Бараг түрүүлсэн шүү. Баярлалаа, Эпплжек. Та үнэхээр гайхалтай байлаа. Түрүүлсэн түрүүлээгүй надад хамаагүй. Надад үнэхээр хөгжилтэй байсан. Rarity. Хүлээгээрэй. Эпплжек хаана байгаа? Би ойлгохгүй байна. Бид эхний үе дээр солигдчихсон юм аа. Тэгэхээр бид хоёрын энэ уралдаанд хамт оролцсон гэсэн хэрэг үү? Тэгсэн дүү минь. Гараанд л хамт зогсож чадаагүй болохос. Гэхдээ та хоёр хамт барианд орлоо. Та нар бүгд хуульдсан байх нь ээ. Миний төлөө энэ бүхнийг хийсэн юм уу? Үгүй ээ. Өөрсдийнхөө төлөө хийсэн юм. Харж байна уу? Бид бол алимтай билүү? За, дараа тайлбарлаж өгье. Харин одоо явж баяраа тэмдэглэцгээе. Хаана вэ? Мэдээж спад. Rarity. Үгүй, би үнэнээсээ хэлж байхад. За, гүнжид бичих захианд юу гэж бичих вэ? Би эхлүүлье. Эгчтэй байна гэдэг энэ дэлхийн хамгийн сайхан зүйл. Гэхдээ сайхан бүхэн хялбар байдаггүй юм. Эгч байна гэдэг хамгийн гайхалтай зүйл мөнөөс мөн. Гэхдээ багийн ажиллагаа хэрэгтэй. Заримдаа асуудалтай тулгарна. Заримдаа бие биенийхээ өөр байдалд дасах хэрэгтэй болно. Гэхдээ хамгийн гол нь хамтдаа хөгжилтэй байх нь л чухал. Туурайгаа бохир болгосон ч хамаагүй хамт л байх хэрэгтэй. Аймаар заваан. Жаахан заваан. Аймаар заваан. Жаахан заваан. Байж байгаарай. Хүлээ дээ. Аймаар заваан ч биш, жаахан заваан ч биш, дундад заваан байвал ямар вэ? Тайлбарлаа.